Бид өнөөдөр тоо томшгүй болон үзэл бодлын урсгал болж байна. Энэ дунд нэгэн зөрөг бий болно. Ингээд үзэл бодлын зөрөг дээр уулзцаа. Эрхэм үзэгчдийнхээ орой амгалан айлтгая үзэл бодлын зөрөг нэвтрүүлгийн ханшин дугаарыг та бүхэнд хүргэж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээ би зураач С.Саранцацралтын урлагаас эхэлж байна. Өөрөөр хэлэх юм бол өнөөдрийн зочин төрийн сойрхолт зураач С.Саранцацралт. Тэгэхээр би төрийн сойрхолт зураач гэж хэлэхдээ нэг юм бодчихлоо. Ягаад гэвэл нэлээд хэдэн жилийн өмнө юм да Жанцсан нуруугаа надад ярилцлага өгч байхдаа төрийн хошоо сойрхолт гэж тэгэл өөрийнх нь тухай ярьжсэн чинь энэ ерөөс их буруу. Энэ чинь миний бүтээлд өгсөн юм байна. Тэрнээс биш надад өгөөгүй. Би миний Жанцсан нуруу гэдэг хүнд өгөөгүй юм байна гэж ярихгүй юу. Тэгээ би энийг ярьж байгаагийн учир юу гэвэл одоо хэрвээ яг миний бүтээлд өгсөн гэж ярих юм бол энэ 2005 он те таны төрийн сойрхол авдаг чаа. Ямар бүтээл үлээ? Одоо их олон бүтээл байгаа. Нэг чулуу боржин чулуугаар хийсэн бүтээлүүд байгаа. Тэгэл шоу гэдэг нэг бүтээл байна. Ер нь олон 6-7 бүтээл орж ирсэн. Бүгдээрээ нийлээд баадантай юм билүү? Тий, баадантай юм гэдэг нэг үзэсгэлэн байгаа. Яруу найраг баби гэдэг бас нэг үзэсгэлэн байгаа. За шинэ уран бүтээлийн тухай би ягаад гэвэл баадантай юм, яруу найраг ба би энэ төр чи санаж байна. Тэгээд одоо гарах гэж байгаа бас нэг шинэ уран бүтээл дээр ажиллаж байгаа гэдэг одоохон та битэр чи ингээд нэг үзэсгэлэн бүтээлүүдийн дунд сууж штэ. Таны бүтээлүүд шинэ үзэсгэлэнгүүдийн нэр дандаа өөрмөц онцлог байдаг. Үгүй яг одоо энэ удаагийн үзэсгэлэн бол Translator of Oaths гэдэг нэртэй. За. Тэгээд яг одоо өвсийг би өөрийнхөө л одоо хэлээр орчуулж үзэгчдэд бас хүргэе гэдэг тийм концепттай. Өвсний орчуулагч. Өвсний орчуулагч одоо. Өвс та хоёрын донд би одоо орчуулах нь л дээ. Гэхдээ синхрон байж чадах юм уу, чадахгүй мó гэдгийг бол би мэдэхгүй байна. Ямар ч байсан өвсний тэр одоо бодол сэтгэлтэй юу хэлэх гээд байгааг л би өөрийнхөө бас чадаа ядаа орчуулъя гэж л бодсон тийм үзэсгэлэн л байгаа. Би яг орж ирээд энийг хараад сууж байхдаа бодлоо л да. Энэ уут биш үү? Энэ уут бол таны өмнөх бүтээлүүдийн нэлээд хэдэн жилийн өмнөх бүтээлүүдийн хэлбэр. Тэгвэл ингээд эргэн тойрон харсан чинь дан өвс. Өвс ч гэдэг юм уу? Ургамал цэцэг ийм болчих. Тэгээд энэ ягаад энэ нэг тийм одоо сэдв гэх юм бол ягаад энэ сэдв рүү ингээд бүр дагнаад орчихвоо? Яг ер нь бол ингээл хүний уран бүтээл чинь өөрөө ингээл одоо наасанд ч гэдэг юм уу цаг хугацаа болгоно л өөр өөрийн одоо өнгө айс өөр өөрийн хийлтэй одоо ертөнцийг үзэж байгаа үзэл бүхэн өөр өөрийн цаг хугацаатай байдаг. Учир нь тэр цаг хугацаа бүхэнд л одоо ертөнцийг би айл өнцгөөс яаж харж ин тэрийг л тусгаад явдгийн юм шиг ам л да. Тэгээ яг одоо бол энэ байгаль ингээд өвс байна. Энэ цэцэг эдэр бол бүгдээрээ яг одоо энэ цаг үед л яг одоо цагт л надад одоо мэдрэгдээл энийг л би одоо илэрхийлэх ёстой юм шиг л байгаа юм л да. Тэгэл яг тийм санаа ороод ирсэн учраас ингээд яа гэж бодоод тэгээд дээр нь бас их одоо хүний одоо хамгийн нандин чухал зүйл бол одоо сэтгэлийн амар амгалан гэж их чухал юм байна шүү дээ тий. Одоо тэр сэтгэлийн амар амгалан гэдгийг чинь олох хэцүү юм байна. Худалдаад ч авч болохгүй юм байна тий. Яаж ч болохгүй юм байна. Тэгэхээр тэр сэтгэлийн амар амгалан жоохон ч гэсэн хүн нэг тий нэг тайвшрал аваасай. Яг ингээл нэг жоохон ч гэсэн хүн нэг өөр орчинд орж ирээл тий. Тэгэл тэнцэнэс нэг тийм амар амгалан жоохон ч гэсэн тийм амар амгалан л мэдрээсэй гэж байгаа байхгүй. Түүнээс би одоо тийм том юм ярихгүй. Одоо тэгэл орж ирээл ингээл миний зургийг үзээд ингээсээ тэгээсээ ерөөсөө тийм илүү дутуу одоо амбиц алга, эго ч алга үнийг хэлэх. Өвс яг юуг орчуулаасаа гэж бодоод байна? Биднэрт юуг хэлээсэй гэж бодоод байна? Өвсөл яг ингэдэм байна л та. Тэгтээ одоо ингэдэм байл та гэдгийг одоо өвсний өмнөөс бас дураараа ярьж болохгүй. Зүгээр яг би өөрөө мэдэрснээ л ярихад те. Өвс бол ингээд хүмүүс яг байгаагаараа байгаасаа те гэдгийг л их
хэлэх туртай юм шиг санагдаж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол тэр үс яг нөгөө одоо хавар болохоор ингээл гоё сэргээл те. Зун нь болохоор дэлгэрэл, намар болохоор гундаал, өвөл болохоор ингээл цасан дороо төгшөөгөө ингээл шургаал те. Тэрийг хинч одоо жишээлх юм бол 6 сард одоо нэг балжин гарам гэж цэцэг гараад ирдэг те. Тэгэхэд балжин гармыг гаргуулж ирэх гэж хинч тэрийг очиж борддгүү, хинч тэрнийг усалдгүү те. Тэр зүгээр өөрийнхөө дандаа зөнгөөр байждаг штэ. Байгаль бол өөрөө зөнгөөр байдаг штэ те. Би гарах цагтаа гарна, хагдрах цагтаа хагдарна. Тэрэнд одоо хинж тэгэл бөө юм бол яана энэ хавдарчлаа шүү гэж бөө юм болохгүй. Энэ гараад ирлээ шүү гэж бөө юм болохгүй те. Бүх юм ингээл өөрийн гэсэн зам яс, өөрийн гэсэн цаг хугацаа те. Тэрийгээрээ ингэж их гоё. Тэр цагтаа өөрийнхөө тэр гоо сайхныг айгуу гоё дуулж чаддаг. Одоо өвлгээл тэгц чинь хідэн юм хатсан харч исэн өвснүүд ингээд байж идэг. Хүмүүс өгцөн гантцсан өвл олоод сүнцэн өвсөл гэж боддог. Тэр тийм биш. Яг тэр гантцсан байгаагаараа тэр гоо сайхнаа илэрхийлж идэг. Цаг тутамд гоо сайхнаа хинч тоохгүй бах тэр өөрөө ингээд гоёор байгаа л идэг тийм байгаа байхгүй. Тэгэхэд бид нар бол нөгөө одоо ингээл цэцэг ургуулах чинь ингээл цэстаа ингээл үржүүлээр ингээд дэр бүү юм болдог те. Тэгэл ер нь бүх л юмд бид нэр асар их юм одоо байглаас тасарсан гэх юм уу те. Дандаа одоо юу гэмдэ байгалыг айгуу тийм басаат байгаа юм шиг те. Надад сайн үгүй басаат. Тийм надад айгуу тэгж бодогдоод байдаг байхгүй. Одоо бошуу энэ тэнгэрээ буудаад үүлээ буудаач те энэ төр гэж бичээл те. Ингээл байгалыг айгуу ингээл басаал те. Тэгэл одоо нэг сайхан хідэн бороо ичүүл болох юм да гэл ингээл захираал те. Захирах гал те. Би бинийгээ захирдаг шиг, би бинийгээ дарамталдаг шигэ бас ингээл байгалыг ингээл дарамтлах гал ядаал те. Тэгээд л байгаа юм шиг санагддаг байхгүй. Тийм тэгэхээр үүс бити тэгээ та нар зүгээр л байж. Зөнгөөрөө бүх юм ингээл өөрийнхөө зөнгөөр те. Өөрийнхөө хуулиараа. Тийм хуулиараа ингээл явчих штэ. гэж хэлээд. Тийг л одоо арчуулж өгөөсэй гэж өсөд байгаа байхгүй надаас. Би тэр хүслийн л ингээд одоо үзэгчдэд чадан ядан ингээл бас арчуулж хийсэн гэж. Тэгээд ёстой сони юм байна. За тэр ер нь бол би эднэр ингэж л хэлж байгаа даа гэж бодож тэрийг ойлгох нэг хэрэг. Ерөөсөө үзэсгэлэнгээ өвсний орчуулагч гэж нэрлэе гэдэг энэ нэг шийд яадгийг үзэсгэлэнгийнхаа бүтээлүүдийг зурах үед төрдөг юм уу? Эсвэл ерөөсөө л нэр одоо яруу найрагч нар чинь тэгдэг гэсэн зарим нь гарчгнаасаа эхэлждэг гэсэн шүү дээ. Янз бүрэлтэй зарим үзэсгэлэн бол хийгээл дууссны дараа гарч ирэн зарим нь хийж яхаар янз бүрэл гарч ирдэг. Энэ бол тэгэл за би одоо өмнө нь бас би үс гэд үзэсгэлэн гаргаж ирсэн. Тэгэл за үс гэд гаргасаа одоо энэ үзэсгэлэн ямар байх хэвтэй юм бол доо гэл бас нэг төрхийг бодоол ингээл байж исэн. Тэгээ энэ богд болно би нохоогоо дагуулга гардаг байхгүй. Тэгээ богд болно нэг өдөр гараал ингээд айгүй гоё сойж исэн чинь намар нэх гоё юм шар алтан юм шар өвс яатсан. Тэгээл сойж исэн чинь яг тэр өвснүүд надад яг тэгжилсэн байхгүй. Чи ингээл зурх гал ядаад байгаа юм бол те байгаль өөрөө амар зураач юм чи агуу зураач. Би бүрстээ өвчүүхэн бараг өстэй хумсных нь бараг толионы жижигэн байхгүй байгалийн дэргэд. Тэгэл тийм жижигэн зураач тэр агуу зураачийн дундаараа сууж ад чи тэгэл зурх гал ядаал байгаа юм бол чи ядаж нэг яагач те бидний санааг нэг хэлжээч те цааш нь гэл тэгж байгаа юм шиг санагдсан байхгүй. Тэгээд бодсон чинь за би яг ингээд арчуулах хэрэгтэй юм байна те. Арчуулъя. Гэхдээ би үнэхээр синхронд чадах юм мэдэхгүй. Зөвхөн л өөрийнхөө чадах чинээгээр л арчуулъя да гэдэг тийм бодол төрсөн. Тэгээд яг энэ үзэсгэлэнгийн санаа араасаа ингээл гараад ирж байгаа байхгүй. Хэдэн бүтээлтэй үзэсгэлэн болох вэ? Нэг их бишээ нэг 15 бүтээлтэй гэхдээ том хэмжээтэй. Нэг үзэсгэлэн гарахад хэдэн ирээ хугацаа зарж байна? Гэхдээ тэгэл одоо янз янз л байдаг штэ. Энэ үзэсгэлэн бол нэг жил гарan бараг л болж байна да. За. Тийм тэгээ зарим нь бас ингээд үзэсгэлэндээ бэлдээд байж итэл чинь одоо тэгэл бас зарцсан. Тийм үү. Тэгэнгүүтээ нөхөдөө хойшлуулаад үзэсгэлэнгээ хойшлуулаад тэгэл тэсэхгүй гэдэг үг нь дотор чи ямар санаа агуулгадж байна? Ер нь яг зурга зарна гэдэг чинь амьдрч байгаа. Амьдралынхаа хэрэгцээнд яаж гэнэ үү? Эсвэл
одоо зураг цуглуулдаг тэр хүмүүсийн юг баяжуулах тэр одоо өөрийн чинь эго байхгүй гэсэн ч гэсэн бас өөрийнхөө бүтээлийг үнтэй зарах таны бас амбиц байгаа болохоор тэгж байна. Гэхдээ тэгэл аль нь л байгаа шүү дээ. Ирчээд одоо яг энэ зургийг чинь л авахгүй бол болохгүй. Эний чинь л авдаг хэрэгээ гэдэг хаар чинь бас байж болохгүй юм те нөгөө мөнгө ногоон нүд улаан ч гэдэг мөнгө нь улаан нүд нь ногоон ч гэдэг те. Тэгээд би бас будгаа авах хэрэгтэй. Бас хөөхөн нохоонуудаа сайхан хоолдох хэрэгтэй. Энд чинь те байна шүү дээ бас. Амьдрал гэж юу юм? Одоо би сая ингээд яриад гисэн дараа тантай яхахлаар нэг өвсний өмнөөс ярьж байгаа нэг байгалийн те яг нэг байгаль дээр байгаа юм хүнтэй яриад байгаа юм шиг. Гэтэл бас яг амьдралын төлөө тэмцэж байгаа. Амьдрал гэдгийг ойлгож байгаа, зургаа зараад амьдрах ёстой гэдэг юмны төлөө явж байгаа бас нэг хүн байгаад байдаг. Үгүй яах вэ тэгэл зураач хүний амьдрал гэдэг бол ер нь за зураач хүний амьдрал гэдэг бол тэгэл төрхөөс ахуулаад өөхөх хүртгэний жижигэн юм хугацаа байна шүү дээ. Тэгвэл 100 нас, 80 нас, 70 нас гэж байгаа л учраас энэ бол бас их хуруу инчтгийн төдийд хугацаа гэж байгаа шүү. Тийм ийм жижигэн одоо хугацааг те хүн зовлонтой өнгөрөөх үү, жаргалтай өнгөрөөх үү гэдэг бол миний хэрэг байгаа байхгүй юу? Тэгэхээр би өөрөө тэрийг жаргалтай өнгөрөө гэвэл жаргалтай болгоно. Зовлонтой өнгөрөө гэвэл зовлонтой болгоно. Энийг би өөрөө л тарьж байгаа учраас амьдрах их хэцүү, зовлонтой юм аа гэж бодох үеч бас байна. Яасан сайхан амар амгалан амьдралж амарх юм байна гэж бодох ч үе байна. Тэгтэл л ер нь би энэ харваа ертөнц дээр би зовхгүй ч ирээгүй гэдгийг л хамгийн нэгдүгээр би боддог байхгүй юу. Яагаад би зовх хэвтэй? Би зовх ёсгүй шүү дээ. Би юм сан хүний төрөл олцсон байна. Сайхан ижээ аав дээр ингээд өссөн байна. Ууж итгэхээр дутаагүй айгүй сайхан ингээд өссөн те. Их танхилт өссөн байна. Дээр нь ийм сайхан одоо авьяас надад бас бурхан өгсөн байна. Тэгээ урлагийн буян байна. Энд олон сайхан юмнууд байж штэ. Тэгж байгаа би эзэрч заах ёсгүй. Би жаргах л ёстой гэж би боддог. Тэгэхдээ өнөөдөр одоо бидний энэ амьдрал хэцүү энэ ер нь Монгол улсын амьдрал ер нь хит ирээдүй яач вэ гэдэг их олон хүмүүс бухимдан боддог үед одоо бидний яг энэ нэг цаг үе байж штэ тий. Тэгэд ерөөс хүний амьдралын жаргалтай жаргахгүй байх чинь энэ нийгмийн тогтолцоо эсвэл одоо энэ улс орны байж байгаа байдал энтраас шалтгааллах юм уу? Одоо яг та хүн бол өөрөө сүргээр амьдардаг, сүргийн амьтан юм болохоор одоо ямар ч байсан нийгэм бас нөлөөлж л байгаа л та. Тэгээд би олон хүний өмнөөс бас ярьж мэдэхгүй байна. Тэгвэр яг одоо нийгэм дараад яг нийгмийн юу ингээд одоо чам шигтэй олон түмэнтэй ингэж байгаа бол бас нэг байж магадгүй. Одоо би бол ингээ хулган шиг урлантаа ингээ суугаад зураг зураад өөр ерөөсөө би гадагшаа ямар ч одоо тэгээд өөр ажил хийхгүй байна те ингээл зураг зураад нохонотойгоо тоглоо сууж байгаа юм баггүй. Тэгэхээр тийм хүний өнцгөөс харахад бол яг хаа зовлонтой байна л да энэ харваа ертөнц чи угаасаа өөрөө зовлонтой байдаг зовлонгийн харваа ертөнц шүү дээ. Одоо бурхан багшийн хэлснээр бол энэ харваа ертөнц чинь тэр аяга зовлон гэдэг байгаа шүү дээ. Тэгтэл энэ зовлон хэн тариад байгаа юм бэ гэдэг л хамгийн чухал юм байгаа байхгүй. Хэн тариад байгаа юм бэ? Бид нар өөрсдөө л тариад байгаа байхгүй. Хувь хүн ч өөрөө тарьж гин хүн бүр дор дараа хэнийг ч зовоохгүй те одоо бусдыг зовоохгүй те бусдад аль болохоор одоо тустай бусдын төлөө гэдэг ийм сэтгэлээр л байчих юм бол энэ одоо зовлон чи надад нэг тийм зовлон биш юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм хувь хүний хөгжил гэдэг хамгийн чухал надад тэр айгүй чухал санагдав. Хувь хүмүүс өөртөө хөгжчих юм бол тийм зовлон байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Ядчил өөрийнхөө хайсан хогийг өөрөө авч аваад хогийн саанд тарьчих юм бол ийм нэг одоо зовлон, уур, уцаар, стресс, энэ нэг хөрөнгө мөнгө байхгүй үстэй. Тийм. Тэгэхээр бидний одоо өнөөдөр байгаа бол бүрсөө нэг нэгийгээ яавал зовоох уу, яавал тарч бүр ингээд нөгөө жинхэнэ юм тамийн газар юм шиг те. Яавал одоо би нэгэ муу гүцхөв те. Яавал одоо би нэгэ одоо доош нь хийх өв те. Ерөөсө тийм л юм дээр толгой ажиллаж шít.
бүх хүн. Тэгэхээр чин зовлон байхгүй яах юм. Тийм. Тийм л дээ. Тэгэхдээ тантай дахиад одоо юу гэмдэ санал зөрөлт гэдэг юм уу? Нэг юу байна л да. Ерөөсөө л хүнд яаж тус болох уу? Яаж нэг аятайхан сайхан үйл хийчих үү гэж л амьдрах юм бол гэж хэлэхэд амархан. Өнөөдөр харамсалтай нь энэ одоо бурхны бүх сургаал, бүх бурхны сургаал шашин дотор энэ үгийг ингээд хэлээд магадгүй энэ ингээд нэг тийм улдал болцсон ч байж магадгүй хүмүүст. Гэтэл яг өөрөөсөө өөрийгөө амгалан байлгая гэдэг төрүүчийн санааг чинь хэлүүл харин хүнд одоо өнөөдрийн нийгэмд илүү хэрэг болох юм санагдаад байгаа байхгүй. Яг өөрийгөө ер нь бол өөрийгөө засаад өөрийнхөө сэтгэл доторхыг боловсруулад ирэх юм бол угаасаа гатагшаа миний сэтгэл засагдсан юм чинь би чамд дандаа л яавал чамд сайн санах вэ те яавал одоо чамд гай болохгүй байх вэ те тэр талаас л бодно ш. Тэгэхээр тэр хувь хүний хөгжил гэдэг чинь яг тэр байхгүй. Тэгэхээр хүн өөрийнхөө сэтгэлийг засах боловсруулах л хэрэгтэй байхгүй. Сэтгэл боловсроогүй цагт бол бид нар хичнээн хүний дүр төрхтэй хичнээн одоо хөөрхөн сайхан гоё байлаа гэд ямар ч сэтгэл засагдаагүй юм бол тэгэл одоо яг нэг эвдэрсэн тий. Тий одоо яг ийм яриа яг энэ өгүүлбэрээр чинь сонсож байгаа одоо 3 дахь баг шахуу ярилцлага хийж байна л да. Америкийн нэгдсэн улсын Шикаго хотод нэг лам тэнд ажиллаж амьдардаг юм. Алтан титэм гээд. Тэгээд Монголдо ирэхгүй нэлээ удацсан байжгаад одоо сүүлийн үед бичиг баримтаа болоод ирж очдөг болоод тэгээ Монголынхаа их удаан ирээгүй болохоор би монголчуудынхаа тухай монголчуудынхаа хөгжлийн тухай юу гэж бодож ийн гэдгсэн чинь сэтгэлийн боловсролыг чинь маш их дутж байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр би бас тэр ламтаа маргаж ирсэн. Гэхдээ ингэж хэлчих амраа. Тэр сэтгэлийн боловсролыг чи яаж олох юм? Хаанаас олох юм? Тэр усыг заадахтай сургуульд чинь сэтгэлийн боловсролыг заахгүй шүү дээ гэсэн байхгүй. Тэгэхээр яах юм? Тэр сэтгэлийн боловсрол хүний хөгжлөختөр бүр албаны үг болчих гээд байна. За тэгвэл тэгээд өөрийгөө амар амгалан байлгахын тулд сэтгэлийн боловсрол ядаж анхнаахын усыг хаанаас эхлэх вэ? Хамгийн эхлээл тэр сэтгэлийг боловсруулахад бол одоо янз бүрийн одоо бясалгалын юунууд байна, тэ бясалгал байна. Дээр нь хүн бясалгалаас гадна хүн өөрөө айгүй тэр одоо тэр сэтгэлийг боловсруулах гэдэг маш их хүсэл эрмэлзэл байх хэрэгтэй байхгүй. Тэгээ өөрийнхөө сэтгэлийг дандаа хянжих одоо надаас би чи одоо сэтгэлдээ л уягдаал ингээл одоо ерөөсө бүх юмд уймраал ингээл савчаал ингээл гэж штэ тий. Тэгэхээр өөрийнхөө сэтгэлийг надаас ямар сэтгэл гарч ийн гэдэг байнга өөрийгөө одоо хянах гэж арай болохгүй. Байнга өөрийгөө ажиглаж явах хэрэгтэй байхгүй. Өөрөөсөө гарч байгаа бодлыг, сэтгэлийг тэгэхгүй чамаас гарч байгаа бодлыг л ажиглаад байгаа байхгүй. Чамаас гарч байгаа сэтгэлийг л ажиглаад байгаа байхгүй. Чамайг л ажиглаад байгаа байхгүй. Би хизээч өөрийгөө ажиглах. Хүн болгоно тийм байгаа шүү дээ. Хүн болгоо өөрийгөө л ажиглах хэрэгтэй байхгүй. Сэтгэлээ өөрийнхөө сэтгэлийг ажиглах гэдэг шүү дээ. За би ууралчлаа гэж бодоод тах юм уу? Тийм би ууралж байна. Сая би ууралж байна. Амаараа их муухай үг хэлчлээ те. Ингээл ажиглаад байна. Түүнээс тэрэнд заавал тийм дүгнэлт өгөөл ингээл ямар аймаар юм бэ би хэлэхгүй гэсэн чинь дахиад хэллээ шүү гэл ингээл дүгнэлт өгөөд байхдаа биш аахгүй. Чи зүгээр бодоод өнгөрчих юм уу? Тийм зүгээр чи өөрийгөө одоо бол бид нар ерөөсөө тэгж хашгирж байгаагаа ч мэдхгүй явж байгаа аахгүй юу? Тэгэхээр хашгирж байгаагаа мэдчихээн гэдэг чинь бас айгүй учиртай. Том алхам байхгүй. Тэгээд дараа нь чи өөрийгөө ингээл одоо чамаас чинь янз ингээл сэтгэлийн баярлахаар нэг тий уурлахаар ингээл хөдөлгөөнүүд гарч тэр бүхнийгээ зүгээр л зүгээр өнгөрөөдөө тий ажиглаад ажиглаж итэл чинь тэр юу чинь арилчдгийг тэр одоо чи өөрөө мэдж байгаа юм чинь ухамсарлцсан байна шүү дээ. За би одоо хашгираад яах юм дээ гэд бодчих нь тий. Яах юм дээ ч гэж үтэй зүгээр хашгирж байгаагаа л тэр үед нь би хашгирлаа маш муухай одоо хараал хэллээ гэл тэрийг ингээл ажиглаа. Чи одоо намайг хашгирсан бол чи Саранцацралт аймаар хашгирж ин да гэж ажиглаад өнгөрнө шүү. Яг тэрэн шиг чи ажиглаа л өөрийгөө ажигласаар тэр ажиглалтын дунд чинь хүний сэтгэл айгу айрч тавьширдаг байхгүй. Гэтэ энийг бол би бас дураараа ярьж болохгүй. Чи энийг хэрвээ мэдээ гэж байгаа л зүгээр бясалгалд явал өөрийнхөө сэтгэлдээ ажиллаад үз заяа. Өөртөө ажиллаад үз.
Тэгэхээр өөрөө чинь бол бясалгалд олон жил явж байгаа тухай үзэгчд ер нь бол өөрөө чинь уран бүтээлтэй, өөрөө чинь хувь хүн талаас нь сонирхож уншиж мэддэг хүмүүс бол аль хэдийн мэдсэн баг. Тэгвэл би үзэгчдэд нэг түүх яриад дараагийн асуултад явах гэсэн. 2004 онд тийм ээ чи өтер чи нэг тааралдаад бясалгалын тухай анх яриад за ерөөсөө ийм гоё юм байт юм бэ. За явъя гэд одоо өнөөдөр 18 дахь жилдээ өнгөрч шүү дээ би тэр тий. Тэгээд ягаа 2 жилийн өмнө дайралтад би нөгөө бясалгалд чи одоо ч юм уу явж эхлээгүүл байна гэд тэгэхэд ямар хачин юм бэ гэж би чамайг хэлэх байх гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь чи болохоор за яг цаг нь болохоор болно гэд өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр нэг бясалгах ёстой гэдэг нэг тийм одоо шуурга гэмээр те нэг ийм юм хүмүүсийн дунд байна. Тэгээд тэнд бол ингээд цаг зарах хэрэгтэй юм байна. Бүгд завгүй. Тэн дотор бас нэг тодорхой хэмжээнд мөнгө зарах хэрэгтэй байна гэдэг ойлголт болчоод бясалгал гэдгийгээ зарим нь бол би бясалгадсан шүү дээ. Би гэртээ ихэнхдээ ганцаараа байх юм чинь эн чинь миний бясалгал гэж ярих юм. Тэгэхээр энэ нэг тийм нэг алхам байж штэ. Одоо тусгайлан цаг зав мөнгө төгрөг зарж ээж эхлэх ёстой мó гэдэг юм бас хүмүүсийг энэ нэг сэтгэлтэйгээ ажиллахаас холдуулаад байгаа гэж магадгүй баха. Үгүй одоо явахтай тэгээд бясалгалын тухай бол бас ингээд нэг их реклам хийх маш их хийдэг зүйл бас биш байхгүй. Бясалгал бол тийм ингэж рекламддаг зүйл биш энэ. Хоёрдугаарт бол бясалгал гэдэг бол маш приваттай бүр ингээд хувь хүний одоо бүр тийм хувийн амин чухал зүйл байхгүй тийм. Гуравдугаарт бол чиний бүр сэтгэл сүнс үнэхээр бясалгая гэд бүр ингээд хүсээд те одоо бүр бүх юмаа хаяад юун тэр одоо гэр орон тэр мөнгө төгрөг ерөөсөө юунд ч чадахгүйгээр чи зүгээр ерөөсөө тэр чигтэл чи би ерөөсөө бясалгал энд л очихгүй бол ерөөсөө болохгүй нэ гэсэн тийм үедээ л хүн бас очих нь зөв. Ер нь тэгжээч ч хүн очдог байхгүй. Түүнээс чи явч л даа гал гуйгаад нөгөөтг нь би өстэй ажилдаа одоо би тийм гэл те. Тийм энэ бясалгалын хүмүүсүүд одоо айгүй өнгөцгөн бодоод байгаа байхгүй. Одоо тэгэл яг нэг юм одоо нэг жолооны курст явах гэж байгаа юм шиг те. Тийм байдалтай нэг хилнийг дамжаанд явах гээд байгаа юм шиг те. Үгүй байхгүй. Энэ бол айгүй том хувь заяа. Хүний асар том хувь заяатай холбоотой чухал зүйл шүү дээ энэ бол. Хэдэн төрөлд амьдсан айгуу чухал зүйл байхгүй юу? Энэ тухай бас би бол одоо ярих бол арай даварсан хэрэг болно л доо. Би бол энийг тийм ярих хэрэгтэй ч хүн биш, ярьж чадахчгүй. Зөөр яг нэг хэдэн жил бясалгасан бяцхан туршлага бол байна. Өөр нэг тэгэл ингэдэм ма бясалгал бол гэд ярьж болохгүй. Ярьсан ч хинч ойлгохгүй шүү дээ. Миний бясалгал бол би л өөрөө ойлгохгүйс надаас өөр хинч ойлгохгүй шүү дээ. Хэрэг тийм үнэхээр одоо бүр сэтгэл сүнс чинь бүр ингээд бүр тэ хүсээд одоо бурхан баг шиг бүхэл бүтэн тэр хаант улсыг тэр сайхан эцэг гэхээ тэр сайхан одоо ихнэр хүүхдээ тэр бүхэл бүтэн хаант улсаа хаяад тэгээд гэрээс гараад явж исэн байхгүй. Тэгэж гэрээс гарах тийм чин зориг зүрх сэтгэл тийм юм байж ижил жинхэнэ тэр бясалгалын одоо юм руу орно гэхээс биш. Зүгээрөө би очиод нэг хэд танаг сайхан цагаан олоод тураад орхий гэдэг. Тийм тэгээд байгаа юм чи. Би тэрэнд чи явал турах ах шүү ч гişгтэй тийм юм ярьдаг байхгүй. Тэгэхээр бясалгалыг бол ийм өчүүхэн жижигхэн амьдралын нэг те бяцхан юмтай бол зөвлөж болохгүй. Тэр бясалгал гэдэг л өөрөө бүр агуу юм байхгүй. Би дахиад сонсч जैन дахиад ингээд хүсэл төрөөл ингээд тэгэл дахиад миний тэр нэг сав дүүрэхгүй буйны сав дүүрэхгүй байгаа юм шиг болоод байна. Гэхдээ би энэ яриаг хүргэж байгаадаа би баяртай сууж байна. Яагаад гэвэл бид нэр өнөөдөр чухамдаа элэг бөөрөө давхиж очиод үзүүлээд имээр бөмбөгдөөд бүр солиулчихж штэ. Ганцхан сэтгэл гэдэг юмаа бид нэр яаж чадахгүй байгаа тухай бид нэр их ярьж байгаа юм чинь. Тэгээд энэ таны энэ бясалгалд явсан байдал энэ тэр сүнс тэр хувь тохиол энэ тэр таны уран бүтээлд юу яаж нөлөөлж байна? Одоо мэдгүй нөлөөлж байгаа л ах гэж боддог шүү дээ. Одоо би нөлөөлөөсэй ч гэж нэг юм бацсангүй, нөлөөлөхгүй байна шүү ч гэж юм бацсангүй. Зүгээр л ер нь тэгэл энэ харваа ертөнцийн хууль, амьдралын хууль гэдэг ямиг ингээл мөрөөрөө дагаад л одоо ингээл явж байдаа л гэж боддог шүү дээ. Тэгэл яг тэр дундаас гарсан уран бүтээл тэгэл
яг гараал үз үзэгчд баярлаад харна л үз үзэгчд уурлаад одоо шоолоод дарамжлан л үз тэр бол миний асуудал биш хүмүүсийн асуудал бусдын асуудал юм чинь те яг би хийх ёстой зураач энэ одоо урлаг бол миний хувь заяа би одоо томилогдсон зураач л гэж боддог төрөө тийм болохоор хийх ёстой манхнаасаа хийгээл дуслаа хийгээл тэгэл одоо дуусъя л гэж бодож байгаа шүү дээ. Бас нэг тийм мундаг сэрхий юм яриад л одоо бүү юм яриад ах ч юм алга надад үнэндээ. Би ингээд нөгөө зураачтай би нэг олон ярилцааг юм аа. Одоо битээр яг олон жилийн өмнөөс найз нөхөрсөн болохоор зүгээр энэ талаар ярихад тэгээд нэг зураачтай хийсэн ярилцлагыг уншиж байхгүй юу? Бүр нэлээд том Оросын том зураач гэсэн чинь тэр Анна Карпова гэд мэднэ үстэй тий. Тэгээд тэр тэгсэн чинь зураач гэдэг том. Ремесленник гэдэг шүү дээ. Одоо гар урчууд гэдэг бол тэр зургаараа юмаа зураал амьдраад байгаа хүнийг хэлж байгаа гэж байгаа байхгүй юу. Тэгээд би бодохоор энэ дотор бас нэг тийм юм байгаа ч юм уу гэд бодогдчихж байгаа байхгүй юу. Та энэ хоёрын аль ангилд нь өөрийгөө багтаах вэ? Тэгэхгүй одоо ингээл одоо гар урлаач гар урчууд гэж ярьдаг шүү дээ тий. Одоо их урлаг гэл ингээл одоо ер нь бол ингээд юмыг ангилахтаа айгу мастер штэ хүмүүс те дээр даар ингээл бүгдийг ингээл сайхан ангилаад тавьдаг те. Одоо яг тэр мөн чанарын үүднээс үзэх юм бол тийм ангилаад байх юм одоо байхгүй тий. Тэгэл энэ их сайн зураг, энэ их муу зураг гэд ингээд ангилдаг байхгүй. Энэ их сайн хүн, энэ их муу хүн гэдэг. Эцсийн бүлэгтэрсээ тэр бүх ангилал чинь нэг л сав. Нэг л юмн дотор багтж байгаа шүү дээ. Тэгэхээр мэдгүй намайг тэр гар урлаач гэж бодох юм бэ? Энэ их урлагийн зурж ин ч хинч юу ч гэж бодож магадгүй юм чи би заавал тэнд би чинь тэр шүү гэж ташгараад би тэр ангилд багтаа гэж бодох хэрэггүй юм байна. Надад ямар ч тийм юу байхгүй харин хаач ч тийм амбиц бол айгу муутай би. Тэгээд дээр нь бол явхтай тэгээд мэдээж урлагийн эго гэж бол байгаа л да тий. Тэгээд тэрийг аль болохоор бас одоо ингээд нөгөө сэтгэлээ боловсруулах гад ядаж яваа амтын болгороос тэр эгог бас жоохон тоохгүй энэ тий. Аль болохоор эготой бас нэг тэгж нөхөрлөөд учиргүй тэрэлдээд байхгүй хичээгээд би зүгээр мөрөөрөө үнэхээр л намайг тэр одоо хувь заяа чи зураач болол гэсэн бол би зүгээр мөрөөрөө зураал байж. Хинтээч би өөрийгөө харьцуулаад яах вэ? Тэ? Хүн болгон өөрийнхөө хувь заяагаараа хүн болгоо өөрийнхөө одоо зорьсон чиглэлээрээ өөрийнхөө яг бясалгалтай адилхан шүү дээ. Бясалгал ихэд хүн болгонд тэр бясалгалын юунууд мэдрэгдэн шүү дээ. Чинийхийг би ойлгохгүй, минийхийг чи ойлгохгүй. Тэрнтэй адилхан шүү дээ. Гурван зураачлаад гуруула өөр л явж штэ. Тэгэхэд тий сайн шүү энэ моо шүү гэд тэгэхэд би айгу тийм дуртай биш юм. Бид нар яг л бүгдээрээ л бас л нийгэмд үйлчилж байгаа тий. Хүмүүсийг баярлуулахын төлөө хүмүүсийн нүд сэтгэлийг баясгахын төлөө л явж байгаа хүмүүс учраас. Тэгвэл нэг юм байна. Тэгвэл энэ дээр за өөрөө чинь яаж Саранцацралт муу зураач гэнэ сайн зураач гэнэ над тамаагүй тэр хүмүүсийн асуудлаа гэж тэгж штэ. Гэхдээ өнөөдрийн энэ урлагт үйлчилж байгаа хүмүүсийн өөрийн чинь хувьд надад бол одоо энэ сэтгүүл зүгээд мэдээлэл хүргэж байгаа хүмүүсийн юмыг би өөрийн мэдлэг өөрийнхоороо би үнэлээд байна шүү дээ. Энийг ингэж болохгүй шүү дээ. Яаж ийм муу юм хийж байгаа ямар нэг нэвтрүүлгийг ямар сайхан юм хийчихвэ гэж нэг бодно. Тийм бүтээлүүд донд яхахаар өөрт чинь бол бас бусдыг үнэлэх бас ийм байж болохгүй гэдэг тийм критический шүүмжлэнгүй сэтгэл төрдөг үстэй. Ихэнхдээ бол залуу байх төрдөг байсан. Одоо бол надад нэг тийм тэрийг шүмжлэхтэй тэрийг одоо шүүж мэдэм хэрэг тийм их ягаад надад байгаа юм те би ягаад бусдыг шүүх ёстой юм те би тийм амар агуу бурхан багш биш учраас би хэнийг ч шүүе гэж боддоггүй тий шүгээд ч утгагүй байхгүй юу ер нь тэгвэл нэг ийм сэтгэл төрөх үү за эзэн чинь уран зураг гэдэг чинь ер нь ийм байх ёстой бас нэг хим хэмжээ байна да. Тэр хим хэмжээний юмыг одоо шударгуус юмны тухай ярих гэдэг нь шүү дээ. Тэр хим хэмжээнд хүрэх байтугай бараадахчгүй байж одоо юу гэдгийг
асар том үнэлэмжээр ягаал рекламдаал тэгэл ингээд яваад байгаа хүмүүсийг тийм шудраг ус юмыг харахаар яах вэ? Үгүй яг хөө тэрийг бид нар шудраг бус гэж бодож байгаа учраас шудраг бус байгаа байхгүй. Тэр яад юм бэ явж илээ гэл та хороо ертөнд чинь юм олон өнгөтэй байж ижил гоё сонирн байж тийм. Бид нар дандаа юмыг нэг өнгөнд оруулах гэдэг байхгүй. Тэгтэл олон өнгөтэй шудраг бус гэдэг чинь олон өнгөтэй гэж. Олон өнгөтэй байж чи сонирхолтой л болно шүү дээ. Ялангуяа урлаг юу хоёр бол өөртөө одоо сэтгүүл зүй урлаг хоёр бол шал өөр юм байхгүй тий. Тэгэхээр урлагийн юунаас үзэхэд бол байж лээ л дээ. Яагаад байж болохгүй гэж хөрхи амьтан бид нар тэрийг тийм муугаар бодож байгаа ч гэсэн тэр өөрийгөө аваад айгүй агуу юм аа хийгээд явж байгаа ч гэж болж штэ. Тэгэд хүний нөгөө тэр дотоод айгүй тэр нандин юм руу бид нар айгүй дураараа тэгж одоо ингэж давшилж ордог. Тэгэхээр мэдгүй тэр надад айгүй тийм харин ч бид нар өөрсдөө шудраг бас бид санагдаж байна тийм санагддаг штэ. Яд энэ тэр тэгэл явжлаа гоё штэ янз янзын хүмүүсүүд байх ямар заавал энэ мундаг энэ муу гэж юм бол байхгүй. Яг яс мөн чанар дээр бол тийм юм байхгүй л. Тийм гэж үү? Байхгүй тэрийг байхгүй л гэж би боддог. Миний сэтгэл бол тэгчл үлээж авдаг. Тэгээ сайн муугийн тухай үнэлэмж тэгэхээр хайчих юм. Тэр сайнд чинь муу байж л байгаа шүү дээ. Тэр мууд нь бас сайн байж л байгаа шүү. Тэгэхээр алийг гэх гээд байгаа. Яг ингэ бодчих юм бол бүх юм аюу амархан болохгүй. Аюу амархан байхгүй. Тэгэхээр аюу амархан амьдрах хэрэгтэй байхгүй. Тийм биз дээ. Заавал зүгээр тэр явж байгаа хүнийг энэ их муу байш шүү гэж тэрний заавал муучлаад мууг нь дэлгэж гаргаад яах юм тэгэж. Тэгэж хэрэггүй ш. Тэр нь чинь сайн зөндөө байгаа. Бид нар мууг нь л хараад байгаа байхгүй. Яагаад мууг нь харж ийна гэхээр миний сэтгэл өөрөө муухай болцсон учраас тэр хүний муугайг хараад байгаа байхгүй. А хэрвээ миний сэтгэл гоё байсан бол тэр хүний аль гоёыг л олж харах байхгүй. Тэгэхээр эргээл хайчих өөр дээрээ боож байгаа зү. Тийм. Тэгэхээр би өөрийгөө л засах хэрэгтэй. Би өөрийгөө засаагүй байж тэрийг муулна гэдэг бол айгүй шараа байгаа зү. Тийм надад бол яг тийм санагддаг байхгүй. Өөрөө ягаачгүй байж хүн яриад явах ч айгүй шараа шүү дээ. Та уран бүтээлээ зураг зураад байж байхдаа нэг тийм намайг тэгээ зуруулаад байгаа байхгүй юу гэж ярьснаас сонсохоор би бол одооний орчин үеийн хэлээр бол трансд орчт юм байна да гэж бодсон байхгүй юу? Хийцээ. Нилийн дээрээ чи ярилцлага. Гүг би намайг тэгэл зуруулаад байгаа. Би дараа нь зураг харчаад би энийг яагаад ингэ зурцсан бол гэж боддог гэж яриаг чинь сонсонгууд би за тэр трансд орно гэдэг чинь энд нэг тийм антен холбогдоод өөр юмтай холбогдоод байна тал гэж бодохоор байгаа даахгүй. Тэгэхээр өвсний үгийг орчуулахаар шийддэг чинь бас нэг тийм юм уу? Ер нь мэдгүй дээ. Ер нь бол тэгэл яхаа зураачд чинь бас тийм нэг одоо бөө мөө онгод тэнгэр орлоо гэдэг шиг те. Ер нь бол зураг зурхад бас нэг тийм зарим үед бас нэг тийм өөрийн мэдрэлгүй хийдэг ажлууд бас идэг шин. Өөрийн мэдрэлгүй ингээл нэг мэтгэд тэр зураг өөрөө ихлээл нэг мэтгэд дууссан яаж дуусгаснаач би мэдгүй ямар бодгийг юутай хайлахаар яаснаач мэдгүй нэг мэтгэд дуусч яадаг энэ төр тийм үе байдаг байхгүй юу. Тэгээ бүр сүлд нь ингээд буруу харуулж тавьчаад ерөөсөө авахгүй хэдэн сар болоод харахад өөх би энийг яаж зурсан бэлээ энийг яагаад энэ хоёрыг яагаад нийлүүлсэн чинь энэ зохиомж яагаад гарсан бол гэдээ ерөөсөө мэддэггүй. Тийм байдлууд бол бас зөндөл байж л байдаг. Бас манай бас зураачд ч гэсэн тэгж ярьдаг шүү дээ. Тэгэхээр яг нэг тийм байна тий. Урлаг бол өөрөө угаасаа тэр нэг бурхнаас өгсөн тийм одоо бидний одоо сэтгэл зүрхийг баясгах байх тийм утга уянгийн тийм сайхан одоо зүйл шүү дээ тий. Урлаг өөрөө тийм учраас тэр урлагийн тэнгэр гэдэл байдаг тэр тэнгэрүүд чинь бас харж үздэг баха. Тий. Тэгээд тэдний нөлөөнд орол хийж байгаа шүү дээ. Би тэгж л ойлгодог. Нэг тийм айгуу гой таатай одоо бүх зүйл мартагдал яг одоо энэ цаг энэ мөчид яг л би энэ будагтай ингээл будаг биертэй яг ингээл байж байгаа тэр байдалтаа л их удаан оршдог гэх юм уу. Тэгэл зурагдчихдаг шүү дээ. Би юу хэлэх гээд нэг ээж аав нар хүүхдийг яаж хүмүүжүүлэх вэ гэвэл хүнд бити гав олжээ л гэж сургах хэрэгтэй байхгүй юу? Том афоризмуудаа болоод зүгээр бити хүнд гав олжээ. Өөрөөсөө хүн зовоохгүй бай,
гай болохгүй бай. Өөрийнхөө хог новш, өөрийнхөө шээс бас өөрийнхөө тарьсан хогийг өөрөө цэвэрлэх гэж л сурах хэрэгтэй байхгүй. Тэгээд чи Японуудыг хар л та. Тэр жорлонд байх нэр хүнд гэж хүртэл тэтэрч. Тэгээд жорлонд орохтой хүртэл жорлонгийн нэр хүндээ хүртэл ингээ бодож явж штэ тий. Тэртээ би энэ юугаар хараад үнэхээр бүрстэ амар гоё надад аюу таатай санагдаж байгаа юм чи. Одоо тэр бясалгалт тэгдэг штэ. Энэ Мянмарын бясалгалч тэр байсан, Балбын бясалгалт ч гэсэн ингээ очиж байж хахад тэр бясалгагч нар ерөөсөө 0-д ор тэнд ерөөсөө цэвэрлэгч байхгүй, тогооч байхгүй. Тэг хэдэн мянган хүн тэнд 10,000 зангаараа бясалган заяа. Тэгэхэд жорлонд ороход дүнгэж цэвэрлсэн жорлонд л хүн ордог байхгүй юу? Цэвэрлэгч байхгүй. Яагаад гэж чинь? Би орлоо, би өөрийнхөө бүх тэр тарьсан бүх муухай амийг дараачийн хүнийг сайхан одоо жорлонд оруулахын тулд би өөрийнхөө бүх юмыг цэвэрлээд гарчна. Тэгэхээр цэвэрлэгч тэнд байхгүй шүү дээ. Тэгэхээр тэнд стресс авах байгаа зү. Би ингээл чиний дараа яваад байгаад өө энийг заваа юм чи усаа татаад яана гэж бодохгүй байна гэдэг чинь буян байхгүй юу? Буян их чи айгүй амархан шүү дээ. Буян гэхээр амар том юм бодоод идэгтэй үгүй байхгүй. Ерөөсө жорлонгийнхаа усыг сайхан татаал гараа угаасан шээс бас шороо тэр юу үлдэн тэрийгэ цэвэрлэл тэр чин буян байхгүй. Дараачин хүн орж ирээд баярлаа штэ. Ямар сайхан цэвэрхэн жорлон бэ те. Өмнө орсон хүн яасан сайхан бүх юмаа цэвэрлээ явчих ингээ баярлж. Энд чинь л буян штэ. Энэ жижигхэн юмнаас л эхлэх хэрэгтэй байхгүй. За би дараагийнхаа ярианы нэг сэдв рүү орох гэсэн. Чивтэр хувьд бол нэг ижил төстэй юм байгаа. Аауд маань ингээд ээжүүдээс маань өмнө ингээд олон жил орхио явчихдаг юм байна шүү дээ. Манай одоо ингээд хараад ахаар нэрээ Монголын ирчүүд маань тийм ч юм шиг те их олон жилийн өмнө аав маань яваад одоо 20 жил болсон. Тэгээд тэрний тухай бодож хахад чиний бас нэг ярилцлага санаанд ороод байгаа байхгүй. Аавыгаа өнгөрөөд ингэснээс хойш би бүр тэр үхлийн тухай үхлийг алъя гэдэг зураг зурсан гэдэг байгаа шүү дээ. Харин тий. Тэр зураг яг юу байсан бэ? Юуны тухай зурсан? Үгүй би одоо яг тэр үед бол бас залууч яж ерөөсөө л энэ үхлээс л болоод манай одоо үхчлээ гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ жам яс тэ энэ чи юу ч мэдгүй зүгээр л миний аав бол үх ясгүй. Залуудаа өнгөрчлөө. Дандаа тэгж бодогдоод идэг юм. Тийм ингээд харамсаал одоо би чинь аавтайгаа бүрстэ жинхэнэ ийм хүн байсан байхгүй. Тэгэл ерөөс аав минь үхсгүй яагаад өгч сайхан сэтгэлтэй олон амтнд одоо тусдим болж исэн. Тэстэ миний аавын тусалсан миний аавын одоо ёстой өөдөн татсан хүн болж өстой хар мянгаараа байдаг. Яагаад тийм сайхан хүн ингэж өгч вэ? Ингээд асуугаад исэн байхгүй. Тэгээд өстой би яг аавыг нас орсны дараа тэгж солиорч бүр галзуурах гэж явж байгаа. Тэгээд тэр бясалгалт башна бясалгалт Хатанбаатар гүшин бясалгалт очиж суусан. Тэгээс тэр бясалгалт зоожиж би юу яг тэр юу ойлгосон шүү 20 ертөнцийн тэр хуулийг ойлгоод багш маань ч бас надад маш сайхан ойлгуулсан. Тэгээд дээр нь бурхан багшийн нэг гол сургаалыг сонсоод нэг учиргүй байлсан би. Тэгэл ерөөсөө миний энэ дотроос бүх тэр харамсал одоо бүх юм ингээл өстой түнх гэл алгасан. Тэр сургаалыг сонсч болох уу? Тэр их гой сургаад хүүхэдгүй их олон жил болцсон нэг эмэгтэй тэгэл нэг хүүхэдтэй олчтой. Тэгсэн нөгөө хүүхэд нь нас орчдөг байхгүй. Тэгсэн нөгөө хүүхэн чинь хүлээж авч чадахгүй тэр хүүхдээ ингээл нас орсон хүүхдээ тэрэл уйлал миний хүүхдээ одоо ингэж өгөх асгүй юм байгаа. Надад ирэх гэж та ирсэн хүүхдээ байгаа. Одоо яагаад ингэж өг ингээл бүр уйлал миний хүүхдийг одоо буцаагаад амьлуулад өгөх юм байна уу гэж бүр ойрлаад бүр галзуу согтой юм шиг болдог байхгүй. Тэгсэн чинь хүмүүсүүд тэнд нөгөө бурхан багш заларч явна лээ. Одоо тэр бурхан багшаас л асуудаа бурхан багш л аим оруулах байх одоо өөр энэ ч чадахгүй юм чинь гэл. Яаж ч аргатаад болохгүй нөгөө хүүхдээ бариалгүй гэдэг байхгүй. Тэгээ бурхан багш заларч ийн гэдгээс харчаа гүйчичээд бурхан багш тэлчгнээ би одоо ингээ ганц ингээл хүүхдтэй боллоо тэгсэн чинь инглээ тэглээ одоо ингээ би одоо яг таймлуулаад гэдэг байхгүй. Тэгэнгүүт бурхан багш за яг би амьлуулж өгье гэдэг байхгүй. Тэгтээ чи одоо ингээд бүх айлуудаас очиод нэг хатга будаа аваад ир. Тэгэх юм бол би амьлуулж өгье. Тэгтээ чи хүн үхээгүй айлаас будаа авдаг шүү. Хүн үхсэн айлаас ерөөс авч болохгүй. Үхээгүй л айлаас будаа авна гэл тэгсэн чинь өө өстө дорн алаад ирээ гэл гүгээ явдаг байхгүй. Тэгэл бүх айлаас очиод хатга будаа аваад танад хүн өгснөөр өгсөн. Ерөөс хүн үхээгүй айл байдаггүй байхгүй.
Бүх айлд хүн өгцөн байдаг байхгүй. Тэгээд нөгөө хүн чинь айгүй ингээд сэтгэлээр унаад тэгээд эрдэм бурхан багштай. Тэнгүүд бурхан багшилж за харуу хүн үхээгүй айлд гэж байна уу? Байхгүй те. Энэ бол ингээд одоо мөнх бус те. Мөнх бус хороо ертөнц гэж энийг л хүн үхдэггүй тийм хороо гэж байхгүй те. Одоо бүхэл одоо хүний биеийг олсон хүн бол ингээд үхтгээ. Тэгэхээр бол чи одоо ингэж уйлж гашуудж ингэх хэрэггүй. Одоо үхдэггүй юм үхсэн юм шиг би яг үхдэггүй юм үхсэн юм шиг л би бодож исэн байхгүй. Яагаад миний аав өгч вэ? Яагаад өгчүүл гэдэг. Тэгтэл бол яг тэрийг сансан гут ингээл учиргүй би бүр ингээл бүр ерөөсөө ихэр татаал бүр ерөөсөө бүр тэр нулимс баг ингээл хөлний улнаас ихсэлээ бүр ингээл гарсан. Тэгж оргилж гарахыг би системээр бүр ингээл гараал ингээл уйлал. Тэгэл уйлал яг би тэрийг харамсал юугаа ингээл хамт гаргаал ингээд суларчсан байхгүй. Тэгээ бурхан багшин дээр сургаалыг уншаад тэгээд Хатанбаатар агшаас надад зөндөө одоо мөнх бусын тухай тэр ном заагаад тэгээд тэр бясалгалдаа 108 хоногор суугаад ингээд нэлээд удаан тэгж явсан. Тэгэл тэрнээс хойш за ерөөсөө өөхөх стайл юм байна тий. Жам ясны юм жам ямаа ясаараа л ингээ болсон л юм байна. Би одоо ингээ дах юм байхгүй. Ингээл одоо үхлийг хүлээн зөвшөөрөөл тий. Хүлээж аваал. Тэгэл айгуу суларсан шүү дээ. Тийм. Тэгэл яг аавыг нас орсны дараа л би өөрийгөө яг том хүн болоо л тий. Бүр яг ингээ би том хүн болсон юм шиг санагддаг юм чи. Өмнө яаж тэнэгдэж эхэлж гүйжсэн мэдэхгүй. Тэгэл аавдаа эрхлэл явж илсэн. 42 нас хүртэл өдөр шингүүл эрхлэл явжсэн. Тэгэл яг аав ч өнгөрсөнд би айгу том болцсон шууд. Тийм айгу сонир мэдрэмж надад төрчихсэн. Одоо таны энэ өвснүүд те таны ургамлууд цэцгнүүд говийн ноолуурын шайл болоод гарцсан. Сэтгэлээс минь ургасан цэцгнүүд говийн шайл боллоо гэд зургийг яатсан байсан. Энэ уран бүтээл ингээд өөрөө чинь сэтгэл бодож байсан юм ингээд цаасан дээр одоо юу гэдгийг те ингээд буугаад тэгээд ингээд яхаар энэ бүтээл нэг төрөл өөрчлөгдөн гэдэг шиг юм болоод байна да. Энийг ер нь та яаж их дуртай зөвшөөрсөн үү? Говийнхны санал тавьж энэ зургийг яхад би дуртай зөвшөөрлөхгүй яг ер нь бол хүн болгон үзэсгэлэн гэрж үзэх боломжгүй. Хүн болгон зургийг аваад гэртээ тавих боломжгүй. Тийм юм чинь ингээд гоё хэрэглээ болчих юм бол тэрийг ингээд хүн хэрэглээд ингээд явхад бас айгуу гоё юм шиг санагдаад би тэг ямар гоё санаа вэ гэж дорнол зөвшөөрсөн. Энэ ингээд таны оюуны өмч те. Энд оюуны өмчийнхаа хууль журмын дагуу танаас зөвшөөрөл аваад ингээд дуртай зөвшөөрсөн. Эндээс ингээд худалдагдаад их хүмүүс худалдаж авч байгаа гэж штэ. Энэ танаас орлого орох уу? Яг нь надад орлого орох баха. Орох баха. Одоо орог байгаа юм те. Ер нь оюуны өмч гэдгийг та яг яагаад одоо би яг нэг тийм жоохон банальны дуу асуулт гэж магадгүй. Оюуны өмч гэдгийг яагаад хүмүүс тэрийг үнцэнтэй болгож хайрлж тэрийг хулгайлдаггүй байдаг. Яг тэрийг та юу гэж ойлгож тайлбарлах вэ? Уу яг оюуны өмчийг бас яг ингээд баталгаажуулаад ингээд аавна гэдэг бол бас тэр оригинал бүтээлийг дахиж хуулбарлахгүй те. Одоо тэр үл яг нэг юугаараа байх эзнийхээ юугаар ингээд зөндөл сайн талтай л ах л да. Байх л да ч бодвол байгаа шүү дээ те. Тэр миний хувьд бол би одоо нэг ч зургандаа ерөөсөө тийм оюуны өмч юу аваагүй. Би ч одоо арчаагүй хүн тийм тал дээр тийм амьдралын юм аж ахуй нэг тийм амжиргаанда би их арчаагүй хүн байхгүй юу. Тэгээ одоо хүртэл надад тийм байдгүй. Тэрөөсөө тийм авчирч үзээчгүй. Зарим хүмүүс зураг болгон дээр л авт юм лээ тэгээд. Мэдгүй би тэгэл нэг яадах шүү дээ. Тэгэл заримдаа таны зургийг тэнцээ нэг оюутнууд хуулаад юун дээр нэг
юу хоолны газар зарцсан байна мэн гэл янз янзын шүүм иржлээдгийн тэгээд би яг тэгсэн бол яах вэ гэд жишээ хэлэх гэжсэн чи тэгдэ тэр үед нь юу гэж бодогдох юм? Үгүй одоо тэгэл тэр оюутан хүүхдүүд хуулаа зорж ийн гэдэг бол тэгэл зорн л эзтэй хөрхий зураад л тэгэл нэг хойшоорныхаа мөнгө зүнгийг аваад идэн л эзтэй. Тэрийг одоо би нэг харамлаад бахирч очиад байх надад тийм сонирхол байхгүй. Үүндээ энэ би зорсон уу нэ? Тэгэл яах вэ? Урлаг гэдэг чинь өөрөө бурхнаас дайсан асар тийм өгөөмөр айгу гоё том юм штэ. Тэрийг нэг би нэг өчүүхэн хэсэг нь болж нэг өчүүхэн хумхын даасны чинээ жижиг юм ийжээд тэрийг амтэн хүнээс харамлаад бахираад яваад байх надад тийм айгу тийм мэдхгүй нэг тийм ичмэрч юм шиг. Тэр хүүхдүүд хуулна л үстэй. Хууллаа гэхэд яг энэ навчиг энд нь хуулахгүй л байгаа шүү дээ. Яг одоо хуулаад сайхан панаалтаж чадаал те тэрийг саран цацралах шиг гэж хэлээл үн хүргээл тэргээрээ хоолоо хойшуураа аваад идсэн бол идэн л үстэй. Тэр бол тийм аймаар одоо галзуурсан аймаар юм биш шүү дээ. Бүх тэмд тэгж чи яагаад энэ ч ингэж зүгээр суугаад байгаа юм гэл. Надаа ингээл айгүй хов хүргээл идэв юм би тэгээд тэрийг би нэг яадаггүй. Ингээд би ярилцлагаа өндөрлөе гэж бодож байна. Үргэлж уулзалтаа зарай суугаад авах завгүй ч гэсэн бас тий нэг цаагаараа бас бодол санал ойр байдаг болохоор би нэг номоо өгье гэж бодсон юм аа. Уг нэр нь бол миний өвхлийн тов байхгүй юу? Миний өвхлийн тов эсвэл миний өвхлийн огноо ч юм уу тийм миний өвхөх өдөр ч юм уу тийм нэртэй. Тэгээд нөгөө надад хүн зөвлөд чи анхныхаа орчуулгын ийм сайхан номыг өвхөл гэдэг үг оруулаад яах юм гээд би тэгээд оруулааг байхгүй. Тэгээ яг сэтгэлдээ үлдээгээрээ гэж би хүсэж байна. Баярлалаа ямар гоё. Тий. Наа чин бол гэхдээ яг цэвэр үхлийн нэг тийм тухай яг онол юу гэдгиймдээ одоо нэг тийм үхлийг тойрсондоо биш. Тэгтээ тэр юм үргэлжилдэг гэдгийг нэг тийм сонио адал явдалтай хэлсэн байгаа. Тий. Тэгээ одоо дараагийнхаа уулзалтыг үзэсгэлэнгийн чинь нээлтэн дээр уулзъя гэж бодож байна. Тэгээд олон хүн өвсний үгийг сонсох гэж өвс биднэрт юу хэлэх гээд байгааг үзэх гэж бас очих байхаа гэж найдаж байна. Тэрний дараагаар өвсний үгийг хэн ямараар сонссныг бас сонсох хэрэгтэй л юм байна гэж бодлоо. Тийм. Яг нөгөө үзэсгэлэн дээр ингээд хөмсүүдээс яриа авахаар айгүй гоё сонирхолтой байдаг байхгүй. Жишээ нь одоо энийг би ингээ нэг бодоод зурцсан хэрэгтэй. Тэгэхээр чиний бодол ингээд 10 хүний бодол нийлэхээр тэр дундаас та хачин гоё кино, жүжиг, мужигэрсээ бүх юм гардаг байхгүй. Тэгэхээр тэр бас их гоё байдаг л та ер нь. Үзэсгэлэнгийн нээлт бол их гоё. Энэ хэд үзэсгэлэн блэ? Одоо мэдгүй эхлээл таалал эсвэрхий нэг 20 мэр гэл явчихсан чи одоо тэг мэдгүй хийдчихсэн байх. Дүрсэн хэрэг. За. Ер нь ингэж сайхан би одоо ярилцлагуудаа хэд болцсныг тоог алдсан байхгүй. Би анх удаа нэг сонь ярилцлагатай минийх одоо 700 болсон энэ гэж яриадсан байхгүй. Тэгээ одоо тоо алдсан. Тэгээд энүүгээрээ би өөрийн чинь яриг сонсноо өөрийгөө бас зөвтгөхөд ер нь тэгээд хийж яхад заавал тэр тоо ч амар хэрэгтэй юм тий. Тэгээд ер нь юмд аятайхан ийм амар хандахын жишээг энэ богинохоо ярилцлага үзэгчд минь хүргэсэн бахаа гэж бодож байна. За би ч гэсэн бас одоо залуугасаа л чамайг мэддэг таньдаг ингээл өдөр алган уулзаад тэрэлдээд гүйгээд байдгүй ч гэсэн сэтгэлээ мухарт нэг байдаг нэг хүмүүс идэг шүү дээ тий. Миний яг тийм үний л нэг тэгээд бас их юм ярилцлаганд орж ийн тий. Энэ бол бас миний хувьд нэр төрийн хэрэг. 4 жилийн өмнө үзэсгэлэн гаргаад тэрнээс хойш ерөөсөө нэг ч ярилцсан дараагүй. Энтэй жагаарчгүй эсвэл чамаг гэлэнгүүд би энэ орохгүй болохгүй гэж одоо тэгээд ингээд яалаа. Хоёулаа өнөөдөр айгүй сайхан харин ч гэж бүр камер байгааг ч мэдгүй сайхан чалчлаа штэ тий. Тэгэлээ хөөч хөөрлөө. Тий хөөч хөөрлөө тий. Тэгээ бас нэг уулзаж сайхан ярих юмсан гэж бодож ирсэн жантаа. Тий харин тий. За баярлалаа. За баярлалаа.